Өглөөний минь Улаанбаатар хөтөлбөртэй хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За үргэлжлүүлэн та бүхэндээ өглөөний зочноо танилцуулахад бэлэн болсон байна. За өглөөний зочноороо та бүхэндээ хэрэгтэй, одоо сонирхолтой танил мэдхийн олон олон мэдээллүүдийг бол хүргэдэг байгаа. За тэгвэл энэ удаагийн дугаарт маань за VAD Art Studio-гийн үүсгэн байгуулагч Дагнай хүрэлцэн ирсэн байна. За урилгыг маань хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Өглөөний минь хүргэе. Баярлалаа. Өглөөний минь урьж оролцсон та бүхэнд бүгдэнд баярлалаа. За өнөөдрийн дугаараараа үзэгчдээ ер нь бол маш хэрэгтэй, сонирхолтой. За бас их мэдээлэл болох юм. За одоо мэдээллийг хоёлоо хүргэх гэж байгаа шүү дээ, тий. За ерөнхийдөө яг VAD гэхээс илүү яг таны хувьд одоо тий бас үзэгчдээ өөрийгөө бас тавчхан танилцуулбал. За намайг Мигмар Дагна гэдэг. За 2015 онд Шүтээсийн хевлин график дизайны ангийг төгссөн их бэлтгэл хийдэг. За одоо өнөөдөр энэ нөө байгууллага бий болгох гол юу нь гэх юм бол давуу тал нь бол бас мэрэгжил маань болж гисэн. Зурх сонирхолтой. Тэгээ дээрэс нь хевлийн салбар үйлдвэрт ажилтдаг байсан учраас за зурсан зургаараа ийм бүтээгдэхүүн гаргаж болох юм байна. Ингэж болох юм байна. Эний чинь хийх технологи нь ийм юм байна гэдэг талаас надад бүр маш том давуу тал болж өгсөн. Тэгээ сургуулаа төгсөөд 2 жил юу нь бол 2-3 газар салж ажилласан. Гэтэ энэ ч гэсэн надад одоо ингээ харахад бүр амар их туршлага болж гисэн. Тийм ажилласан газар болгоноос хүнтэй хамтарч ажиллах одоо юмаа ингээд яаж хийх ч юм уу те. За тэгээд 17 онд жирэмсэн болоод би бүр амар хордлого өгч жирэмсэлдэг байхгүй. Тэгээд жоохон шантраад ажилласаа гараад хэсэг байж явах хугацаанда ер нь бол за ер нь ингээд зурга зураад бүтээгдэхүүн хийж болж байгаа юм чинь. Ингээд ажилла эхлүүлчихье гэд амьяа анх нэг хөрөг зураг зураад жаазлаад тэмдэг хийж өгөөд ажилла эхэлжсэн. Тийм тэгээд за манай энэ нөгөө вектор арт дагна гэдэг нэртэйсэн. Тий амир зэрэгтэй нэр мэрээрээ өгд. Тий сүулдэ баг хамт олон болоод тий 5 зургуулаалаад ирэхээр дагна гэдэг нэрийн оронд Artist VAD Art Studio. VAD-ийн ерөн төвчлэл нь бол тий Art Studio Team гэд баг хамт олны болгоё, байгууллага болгоё гэж хийдэг 19 оноос ер нь бол Vector Art-ийг нэг гэдэг компани нээж үйл ажиллагаа явуулж эхэлж байгаа. 19 оноос эхэлсэн юм шиг тий. Тий, бол үндсэн. Тий. За яг үйлчлэгээний бас чиглэл нь та яг ямар чиглэлээр явуулж байна? Одоо ер нь бол миний хувьд ингээ харж байхад маш хөөрхөн сонирхолтой дөрүүдийг бүтээдэг харагдсан. Тэгээ яг үйлчлэгийн чиглэл анх одоо бас яг яаж эхэлж ив тээ ямар ямар бүтээгдэхүүнийг гаргаж бас эхэлж ив гэдэг талаас нэг сонирхож байна л да. Тий. Ер нь бол ингээ явс дундаа л ингээ хөгжөөд яваад ирсэн. Одоо өөрийнх нь зургийг ингээ хөөрхөн болгоод зураад жаазлаа дэвтэр хийж өгдөг гэсэн бол одоо нэмгдээд дээр аяг гуцсны кейс утас тогтоогч гэх мэт ингээд бараг 12 нийтлэлийн бүтээгдэхүүнтэй болцсон байсан. Тэгээд яг нөгөө бэлэг өгдөг зөвхөн тэр хүнд нь зориулсан цор ганц бүтээгдэхүүн гаргадаг гэдгээрээ хүмүүсийн бас сэтгэлийг айгүй их булаасан, өгөх дуртай алсан, авах дуртай алсан гэд танигдлаа айгүй сайн хурдтай явж исэн. За үүнтэй зэрэгцээд нөгөө нэг зураачт маань одоо надаас гадна бас нэг зураач идэг. Өөртөө ийм гоё цохомж зурх дуртай. Зөвхөн хүний зураг гэхээс гадна Монгол илэрхийлэмжингээс нь цохомж зурх зурх дуртай. Тэрүүгээр ийм үндэсний юм аяхтай зургнууд зураад бүтээгдэхүүнүүд гаргаж ирсэн ихэлсэн. Тэгээд хамгийн ихний хэрэглээ бол тэмдэгтэр хийсэн хүмүүс тэмдэгтэр хөтлөх дуртай, нэг нэгэндээ бэлгэлэх дуртай. Тэгээд одоо нөгөө яригтаад байгаа бүжээ тэмдэг гээд төлөвлөгч тэмдэг гээд ямар ч нөгөө зураас чухам байхгүй цэгэн гардаг. Тэр нь ямар даваа талтай юм гэхээр нөгөө өөртөө дээр нь хүснээрээ зурж тэмдэглэж ингэж төлөвлөгөө гаргадаг. Төлөвлөгөөнд баригдсан тэмдэг би ортол өөрөө нөгөө хэрэгэлдэг. Хэрэглэнгээ нөгөө сарн тосчгонгод эргүүлээд ингээ хаосон зай үлдээд тахаа тийм дондуур мэдрэмж төрөөд байдаг байхгүй. Тэгээ энэ нь бол ингээ манай үйл ажиллагааны чиглэл хүмүүст хүрэх гэж байгаа тийм юмд манай их нийцжсэн учраас манай бүх гаргадаг тэмдэгтэр бүтээгдэхүүнүүд андаа цэгэн тэмдэглэлтэйгээр гардаг. Тэгээ охид залуус бас илүү их сонирхдаг учраас тэднэртэй зориулаад яг нэг уламжлалт Монгол одоо үндэсний хэм маягийг агуулсан зураг болон орчин үеийн хэм маягтай гэсэн хоёр үндсэн чиглэлд ингээ хуваагаад цохом зургнуудаа гаргаад
түүгээрээ бэлэг дурслалын бүтээгдэхүүн хийж худалдаалдаг. Үзэсгэлэн худалдаанууд ерөнхийдөө бол оролцсон чинь. Сүүлийн нэг жил бол нэлээд том туршлагууд хуваалцсан. Одоо би өөрөө нөгөө зурга зураал ингээд бүтээлээ хийгээл суудаг байсан бол тэрийгэ нэг хэсэгтээ хаяад 2021 онд би бас хортгоо төрсөн. Тэгээ хөтөлсөн. Тэгээ ерөнхийдөө яг нөгөө төлөвлөлттэй яг ингэж явах хэрэгтэй юм байна. Хүмүүс таниулах үйл ажиллагааныхаа юуруу ингээд түлхүү орж эхэлсэн. Тэгээд зураачтайгаа ингээд ярилцаад бүгд ингээд хуралдаж агаад тий. За одоо ийм цохимжтай ийм юм гаргая. Одоо тэр үйл ажиллагаанд тэгж оролцъё, ингэж оролцъё гэд нэгэн том туршлагуудыг хуваагаад явж байгаа. Ах хэлэхдээ болохоор яг одоо надад бэлгэллээ хэд яг миний төрстэй тий. Миний одоо ийм хөөрхөн хөөртмөр одоо дүр зургийг гаргаж одоо бэлгэлдэг байсан шүү дээ тий. Одоо болохоор бас ингээд хувь хүн байгууллагатай бас их хамтарч ажиллаж байгаа харагдаж байгаа л да. Тэгээ байгууллагатай болон хувь хүнтэй ингээд ажиллахад одоо яг ямар чиглэлээр бас хамтарч ажилладаг вэ? Одоо байгууллагын хамгийн чухал зүйл бол одоо нэг лого гаргах ч гэдэм үү тий. Тэр талаа одоо өөрсдийн гэсэн одоо брэнд маркетинг хийх гэдэг юм уу тий. Тэр талаараа илүү хамтарч ажилладаг болов гэж бас харсан л да. Тий. Одоо нэг влог хөтлөдөг тий өөр юм гисэн нөгөө сошиал хуудастай хүмүүстэй ер нь ол хэлж хамтарч ажиллаж ирсэн. Тэрэнд нь болохоор зургийн төрөл маань ч гэсэн одоо ингээд 5 жилийн дотор гэхэд одоо нэмэгдсэн. Байгаагаар нь хөөрхөн зурдаг гэсэн бол хүүхэлдэй энэ үрдээ олгоод өөрийнх нь илэрхийлэмж одоо нөгөө юу хүнд хүрэх гээд байгаа нь тий хувцсаар нь үсээр нь тэр юмнуудыг илүү татгсан хүүхэлдэй зураг зурах. Хаан зураасан ийм лайн зурах гээд ингээд төрлүүд маань ингээ өөр өөр болоод эхэлсэн. Аа тэгээ яванда нөгөө брэндүүд хамтарч ажиллая гэдэг санал ирсэн. Танай энэ бүтээгдэхүүн дээр агаа зургнууд чинь ямар гоё юм бэ? Манайха одоо нэг яг ийм одоо өнгө төрх илэрхийлэл шингэсэн дүр зурагтай алмаар байна. Тэгээ энүүгээрээ ингээд бас нөгөө мерчендайзын бүтээгдэхүүнүүд гаргамаар байна тий. Тим саналуудыг тавьж эхэлсэн. Тэгээд байгууллагуудад одоо жишээ нь ааруулны үйлдвэр гэхэд те оо хөрх юм ааруулны дүртэй зургийн зураад тэрүүгээрээ нөгөө нэг цаг баглаа бодлынхоо дизайныг шийдэх. Одоо жишээ нь нөгөө Nomt гэд бас нөгөө уцсны брэнд идэг. Тэднийх хол бол нөгөө яг ийм нөгөө гоё торог юугаа ингээ орсны юм дүр зуруулад одоо спешиал үйлчлүүлэгчдтэй одоо ийм нөгөө бүтээгдэхүүн гарын бэлэг сая төгрөний 1,000-500,000 ч юм уу те гарын бэлэг санал болгоё өдр гих шигэр хийж аа. Одоо сүүлийн үед болохоор нөгөө ойнууд их болж байгаа 50 жил 100 жилийн те тед нартай зориулсан юм хөрхөн хүүхэлдэйн дүр гаруулад багцны дотор нь одоо байгуулах зориулсан юу байх юм те усны сав дифтер флаш гэх хэрэгтэй ингээд бүх зүйлэр нь яг ийм нөгөө багла бодталтай яг л зөвхөн тэднийд зориулагдаж гарсан юм шиг юм нөгөө бэлгийн багц бүтээгдэхүүнүүдийг хийгээд нөгөө байгууллагын массын үйлдвэрлэл рүү ер нь бол ороод эхэлж байгаа. Тийм ээ тий. Одоо ер нь харж байхад маш олон төрлөөр ингээд За одоо ингээд харж байхад маш олон төрлийн юм зураг тий дөрүүдийг бас одоо хүссэн зүйлтэйг одоо чинь тэмдэгч байдаг юм уу? Аяхч байдаг юм уу? Тэ бүгдэн дээр нь бол гаргаад өөх боломжтой гэдэг юм шүү дээ. Тэ бэлгийн вакцины бүгдийг өөртөөс гаргаад тийм үйлдвэрлэлээ бас нэг нөгөө үндснийхээ маягтай оо зураг зураад бүтээгдэхүүн үйлдвэрлэж гин гэдэг нь бас дотооддох нөгөө эргэлтээ Монгол үйлдвэрлэлээ сайжруулах ажлын оо бүтээмжийг оо хүний нөөцөө нэмэгдүүлэх дотооддоо бүгднийг шийддэг бай гэсэн хүсэл зорилго алс энэ дотор явж байгаа. Тэрүүгээрээ бас таавуу талтай. Аха. Ингээ ярихаар бас үзэгчд маань сонирхолтой санагдчихж магадгүй. Жишээ олгоод хойлоо бас харуулъя гэж бодлоо л да. Одоо урд маань маш олон хөөрхөн зурагтай тэмдэгнүүд харагдчихэ. Эдрээсээ бас хойлоо бэлгийн багцаас. За, тэмдэгнээсээ ч юм уу танилцуул. Нэг зурагнаас нь. За, энэ одоо 22 онд манай гаргаж байгаа. Банлиг гэж зохимж байгаа. Банлиг гэдэг үгнийх нь утга нь ер нь бол гоё сайхан зүйлийг илэрхийлэл. Монгол бүсгүй төгс төгөлдөр маш сайхан үзмж юг ванли гэдэг үгээр илэрхийлдэг байсан байна л да. За тэгэд энэнтэй уялдуулаад дуу бас байдаг тий. Тэнтэй уялдуулаад голчилж энэ жилийн манай голчилж байгаа дүр зураг бол энэ ага. За тэгэд энүүгээрээ одоо энэ бол нэм гурван төрлийн багц гаргацдаг. Одоо ийм том тэмдэгт нь бол ийм
төлөвлөгөөнд хэрэгжилч нь аа за энэ жижиг тэмдэгт нь болохоор ингээд зөвхөн аваад явхад маш авсаархан. А тий энэ дээр бол нөгөө мемо цаасыг бас шидэж өгсөн мэдээ. Энэ нь болохоор яг л хүний хэрэглээнд хэрэгтэй 100 ширхэг хуцтай. Тэгэхээр юм хүм тэмдэглэл ингээд яаралтай үед тэмдэглээд ингээд тастаад хэрэгжилчдэг. Ийм гурван төрлөөр ингээд багцлж байгаа. Тий энэ дээр нь бас нэмэгдээд эн дотор нь бас нөгөө даван тортой хажуу талтай үүрээ яадаг. Охтууд тийм. Охтууд мохтууд ингээд хичээл сургалтад явахтай хэрэгэлдэг. Яг энэ зургаар нь. За яг энэ багцыг бол байгууллагууд өөрсдийнхөө одоо брендинг бүтээгдэхүүн тохирсон одоо дүр зургийг зуруулад ийм багц гаргуулад авах боломжтой. Одоо нөгөө төрсөн өдөр тэгээ нөгөө янз бүрийн үйл ажиллагааны нээлт мэлтэд гарын бэлгэнд би хүмүүсийг урилга бити тараагач ээ гэж хэлдэг байхгүй. За тэр урилгачин ингээд сүхөвдөөд ингээд ирээд гоёлтоо тэгтээ ингээд хайлт чинь. За тэрний оронд амар гоё тийм үйл ажиллагаанд зориулсан тийм урилга гэсэн юм тэмдэг хийгээд туудлаад бэлгэлээч ээ. Ядаж 1 сар 2 сар хүний гоё хэрэглээ болж өгнө штэ гэдэг зүйлийг би бас санал болгодог. Тэгээ ивент мэвент ингээд янз бүрийн үйл ажиллагаа эн ал ингээм хамгийн тохиромжтой хэмжээ энэ хэмжээнүүдийг гарах гэж бас их хугацаа авч исэн. Хүний хэрэглээнд цүнхэнд те авч явахад ингээ авсаархан хэрэглэн хэмжээ ямар байх вэ гэдэг талаас нь бас энийг шийдэж өгсөн. Тэгээд ар араас нь гарч байгаа бүтээгдэхүүн болон хооронд уялдаа холбоотой ингээд өөрийнх нь нэрийг эсвэл нго байгуулгын логотой ийм арьсан дэвтэр бас гаргадаг. А тий энэ тоторх нь болохоор хэрэглээний юм хувь ийм карт хийчдэг. Тэгээ хоёр ширхэг яг манай ийм нарийнхын тэмдэгт ингээд багтчихдаг. За тэмдэгт дуусангууд хинч вэ ингээд бэлгэнд авсан зүйл нь өөрт нь байнга байхыг амар хүсдэг шинэ тэ. Тэрийг бол юу шийдэж өгөө. Тэмдэгт дуусангууд дэлгүүрийн худалдаанаас манайхсан ийм тэмдэгт 3900 төгрөгөөр аваад ингээд дуусангууд нь солиол хийгээд авах боломжтой. Хавц нь өөрт нь ингээд байнгын одоо турсгал халаад үлдэх боломжтой тийм. Тэг чи нөгөө дуусаад хэрэглэхдээ тийм тэгэхээр амар хайрхан гэдэг тий Тэрийг ингээд бодож бодож яваад ийм байдлаар шийдэж өгсөн. Аа ямар гоё юм бас ингээд өөрийнхөө нэрийг бичүүлээд явах боломжтой юм байна тий. Ер нь бол хувь хүнч бай, байгууллагч бай, аль аль нь бас ингээд хандаад өөрсдийн бас нөгөө өнгө төрхийг тодорхойлох нь бас ажил хэр амжилттай явахыг бас одоо тодорхойлдог шүү дээ тий. Яг тэгэж харагдлаа. Тэгээд дээрэс нь бас ингээд хараад хахад эднэр мэдрийг харж байхдаа л одоо нөгөө Монгол үндэсний мөртлөө одоо нөгөө ийм орчин үеийн холбож гэсэн нэг таалагдчихын л да. Одоо ийм хөөрхөн хатан одоо ийм монгол хөтөө тий октод ингээ бодлтыг ууж идэг ч юм уу тий. Тэр нь аягүй хөөрхөн санагдчихээн. Тэгээд ерөнхийдөө бол яг хүрэх гэсэн санаа нь болохоор яг үндэсний хэм маяга хадгалсан. За тэгээд ийм гой зохиомжтой байгаа нь маш таалагдчихээн. Тэгээд ийм охид залуусын бас нөгөө монгол үндэсний үйлдвэрлэлээ сонгохт нь нөгөө өнгө дизайн голөгддөг ч юм уу асуудал байдаг юм уу гэж харсан. А тийм үүднээс одоо байнгын сонголт хаач аваад явсан бахархаар өөрөө хэрэгэлсэн ч гэсэндээ тэр нь ингээд хүмүүст харахад үнцгийн нөхөр тийм байхыг одоо зөриод зураачт маань улам улам ингээд хөгжөөд одоо ийм чиглэл гэж хуваагдаад зургнуудаа зохиомжуудаа гаргадаг болсон бид нарт ч гэсэндээ бас маш их даваа тал юу ур чадвараа хөгжүүлэх тийм юмнуудыг хэрэглэгчт маань бас өгдөг. Би нэг бичлэг харчихсан байхгүй юу? Нэг рил бичлэг харчихсан. Нөгөө төрсөн өдрөө хамтдаа ингээд найзтайгаа урлан дээрээ гоё зураг зураад ингээд тэмдэглэж байгаа тийм бичлэг харчихсан. Тэр бичлэгийн талаар ингээд ярилцал тий. Одоо хүн болгоно л ер нь хевчлэн төрсөн өдрөө тий. Арийн өөр маягаар тий найзтай уулзаа суудагддаг ч юм уу тийм байдлаар тэмдэглэдэг шүү дээ. Таны хувьд яг ингээд харж байхад болохоор яг бүгд зураг зураад тий өөрсдөө ингээд бас тэр өдөр ингээд урлагийг мэдрээд өөрсдөө өөрхөн гараар зураг зураад тийм дурсамжтай үлдгэц зүйлээс нь маш их гой таалагдсан. Ягаад ер нь хийх болсон бэ? Тэр тухай бидний ер нь бол нөгөө би чи янз янз юм санаачлаа л тэгэл хийж байгаа найзууд ойр орчмын хүмүүсээ л хүрээ дрээч тэгээд туслая ингээд туслая ч юм уу тий. Тэр чи хамт хий л да. Ингээд тэгдэг урайлдаг төрлийн хүн тэгээд тийм найзууд маань бүр маш их олцсон байсан. Тэгээд энэ жил бас 30 хүрж байгаа. Тэгээд дагна гэхэр хүмүүс айгуу тийм ингийн байдгийл биш тийм бүтээлч зүйлийг надаас хардаг байх гэж бас боддог. Тэгээ энэ жил төрсөн өдрөө манайхаас нөгөө сургалтын болонтой олж байгаа хүмүүс тийм өгөөчтэй гоё юм сургалтууд явуулдаг. Тэгээ яг төрсөн өдөртөөгөө ингээд тааруулаад засвараа дуусгаад тэгээ төрсөн өдрөө зүгээр ингийн нэг ингээд хоол идээл ингээд яриад суудаг байхыг хүсээгүү. Тэгээд миний ингээд ойр орчмын
одоо юм хийдэг бүтээлч бүх хүмүүс одоо ингээ хоорондоо танилцаад нэг нэгэндээ бас ингээ тустай ч юм уу те networking тэгээд дээрэс нь ингээ арт ингээ зураг зураад ерөөсө зурж үзэж байгаагүй хүмүүс итер байгаа тэр дунд тэгэнгүүт ингээ тэр нь ингээ илүү шинэлэг гоё мэдрэмж өгөөд бүр ба магадгүй ингээ насан туршид нь мартахгүй тийм гоё дурсамж үлдээ гэж ботсон. Тэгээд төрсөн өдрөө урлан дээрээ нэг даавн хорон дээр юм зураг зураад тэгээд тэрийг ингээ өөртөө аваад явдаг. Хоорондоо гоё танилцаад ингээ вайн уугаад одоо л нэг амар нөгөө ууж идэхээс илүү гоё мэдрэмж аваад, кайф аваад тэхин илүү амар чухал юм шиг санагддаг. Тэгээд тийм орчин бүрдүүлж ингээ найзтайгаа дуудаж уулзсан. Тэгээд амар сэтгэл хангалуун байсан. Бүрсүүлдээ ингээ бөөнөрө групп чатны эзэнд агнагийн бүртээ. Тэгээ ингээ хоорондоо холбогдоод ингээд явж байгаа. Охтодыг гоё тийм дурсамжтай төрсөн өдөр болсон. Миний үед бол бас ерөөсөө тэгж харж байгаагүй төрсөн өдрөөсөн баггүй. Төрсөн өдрөө ингэж хамтдаа найзтайгаа ингэж тийм урлаглан мэдрэмжээр одоо бас баярлах маш гоё санагдсан. Тийм гоё пиан сонсоол тий. Амид хөгжим сонсоод нэг нэгтэйгээ танилцаад зураг зурх мэдрэмж бүл бүр амир гоё хэлээ. Би дараа нь нөгөө нэг ийм төрсөн өдөр танай урлан дээр хийж болох уу гэх 2-3 санал ирсэн бас. Гоё эсэж чиглэлээ. За сургалт гэж түрүүн бас дүрдэг талаа л да тий. Сургалтын талаар ярил. Одоо ер нь бол хизэнээс эхэлсэн бэ яг ямар үйл одоо чиглэлээр сургалт нь явагдах вэ? Яг ямар ямар насны ямар ямар хүмүүс бас сургалт нь сурах боломжтой тийм үү? Одоо жишээ нь би одоо ингээ очиод шууд ингээ зураад эхлэх юм уу яах юм гэдэг талаасаа ингээ асууж ин л да. Сургалтын талаар гоё танилцуулаа. Сургалт бол ингээ айгүй завгүй тийм одоо энэ нийгэмд чинь нэг хоёр цагийг яг өөрийгөө гоё ингээд а тийм нөгөө төрсөдөрт ирсэн хүмүүсийн сэтгэл нь яг ингээд зурга зураад суусан чинь бүр ингээд орчноос тасраад тэг ингээд гоё амттай юм уугаад ингээд суусан чинь амар төвлөрөөд бүр ингээд амар 50 мэтрэмжийг яг нэг тэр цагийн л хугацаа гахгүй бод хугацаа бол цагийн хугацаанд мэтэрсэн ингээд найзууд маань тэгжсэн яг л тийм мэтрэмжийг бас хүмүүс төгс зорилготой ганцаараа ч ирсэн болно найзуудтайгаа ч ирсэн болно тий зурга зураа тгээд суух. А тэгээд сургалтын болондоо болохоор би ер нь бол хүмүүстэй хамтарч ажиллах сонирхолтой. Одоо хамгийн анхны манай хамтарч ажиллаж байгаа бол Буда гэд брэнд эдэг амар гоё сакс хүүхдийн модон тоглоом одоо Монтессорийн бүтээгдэхүүнүүд хийдэг. Тэднийх юм саксны сургалт явуулдаг. Тэгээд одоо бол ингээд 7 хоног болгоны хагасаа өдөр тэр саксны сургалтыг хийж эхэлж байгаа. Тэгээд ирээд 11-ээс 5 цаг хүртэл ингээд саксаа шүлжээд бүр нөгөө нэг сонирн байхаас нь ахуулаад яаж сүлжээд гэртээ яаж хийх үү гэдэг тэгээ өөр ингээд бүтээлээ аваад явдаг юм жишээний. Одоо энэний араас болохоор яг нөгөө төрсөн өдрөөрөө зохион байгуулсан шиг аа нөгөө хүн болгоно нөгөө гой зур чаддггүй шүү дээ. Яг тэр нөгөө даун торн дээр нь эм ерөнхий төрсийн маш бүтгэн болгоод өчтдэг. Тэнгүүт ингээд багш нь хажууд нь зогсоод за энэ бодгийг энтэй хайлаад одоо ийм үг гарна. За яг одоо нэг зурх хэвээр зург нь энэ шүү гэдэг явчингууд хүмүүс бодгоо хайлах мэдрэмж нь хүртэл энэ хоёр үнгийг хайлаад ийм үг гарч аам уу гэдэг нь хүртэл шинэлэг гой мэдрэмж өгдөг. Тэр сургалтаа ер нь бол 8 сарын 1-ээс эхэлж хийн. Одоо ингээд амралтын сарууд нэлийн үргэлжилж байгаа учраас тийм. Тэгээ сургалтын гол таава тал нь нөгөө үлдэх юмтай хүмүүс өөрсдөндөө хийсэн бүтээлээ өөрөө аваад явдаг байхаар ерхийдээ ол шийдэж байгаа. Одоо араас нь ла одоо ла хийлээ гэхэд лагаа өөртөө аваад явдаг. Одоо ширээний юм гоё декор одоо хийлээ гэхдээ тэрийг ингээ өөрөө аваад явдаг, өөрөө хэргэлдэг. Энэ миний нэг өдөр бас өөртөө гоё цаг гаргаад тий ингээд хийсэн зүйл маань шүү гэдэг мэдрэмж хүмүүст үлдээхийг сургалтынхаа болонгаар илүү их зэрж байгаа. Ер нь бол маш гоё санагдчихэв. Тэгээд яг хүн болгон өөрийнхөө хүссэн зургийг гаргаад өөртөө ганцхан хөвөлдөх тэр гоё одоо зүйлүүдийг бас сургалтанд нь суугаад бас мэдчих боломжтой юм байна. Тэгээд бас ганцхан ингэ зураад суух биш те. Тэр тэнд байгаа мэдрэмж нь бас маш чухал те. Одоо гоё пьянс сонсоод одоо тартай зүйл явуугаад ч гэдэг юм уу те. За маш их баярлалаа, маш их хэрэгтэй олон олон мэдээллүүдийг хүргэсэнд их баярлалаа. Тэгээд ерөнхийдөө бол үйл ажиллагааны чиглэл за тэр дээрээс нь бас хэв маяг онцлогод маш их таалагдлаа. Тэгээд үндэсний яг энэ хэв маяг агуулсан. За тэгээд ийм орчин үеийтэй ингэж холбож өгсөн энэ одоо дүр зураг нь бол маш хөөрхөн санагдлаа. Тэгээд та бүхний бас ажилт нь амжилт төсөө. Тэгээд цааш цааш таач гэсэн бас
магадгүй дахин одоо үзэгчдэд хэрэгтэй мэдээллүүдээр уулзах болов уу, мэдээллүүдээ хүргээд уулзах болов уу гэж бодож байна. За, баярлалаа. Одоо өнгөрсөн 4-5 жилийн маань түүхтэй гарч байгаа бүтээгдэхүүнийхээ үн цэнийг маань ингээд гоё одоо дэлгэцээр хүмүүст үзүүлэх боломжийг олгосон. UBS телевизийн хамт олондоо маш их баярлалаа. За, баярлалаа. Цааш тахны ажилд амжилт хүсье. За. Өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. За, өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөрийн өглөөний зочноор за VAD Art Studio-гийн үүсгэн байгуулагч за Дагны оролцлоо та бүхэнд бас маш хэрэгтэй мэдээллүүдийг хүргэсэн болоо гэж бодож байна. За, ингээд өнөөдрийн дугаартай хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар иргэд оролцлоо. Баярлалаа.